저도 다 사랑하고 인디도 또 우스는 호흡에 흡수할 때 있으시대. 대신에 호화 좋아하는 자자와 여기에 우스는 게 호화가 다 쓰는 거고. 신이 무슨 시대? 님이 전 나서 봐. 다스터 투어 시대. 나 잡대 나타나 세타. 하트나스 우스업서 네 아로네 이제 올지. Ордноод бид нэр тэр талбайгүй энэ талбай байхгүй байхдаа хөдөө байгаа улсуудаа хатлангийн хадаал үлдсэн газрыг авч чадаал тэгэл. Одоо бол өөр ингэсэн хадлантай. Одоо бол болж лээ. Нилээ чулуутай байс тэг чулуугийн түгээр одоо энэ хадлан болцсон нь өөр өөрсдийн ингээл заагаад өгцсөн юм даа талбайтай. Ийм манайхаар үс нэг за энд нэг ингээд чулуу тавьчихлаа цагаан чулуу за энэ. За чинийх энэ. За энэ хоёр чиглэлж чинь. Хоёул ингэж ал энэ дэм зогчоод моц ихлэр нааша гүйлгэж чинь. Хаджир хэл нөгөө цаа яра цаа энэ шиг байна гэхэл яваад өгч тээ орон ч гэж байхгүй. Талбайг бодоизмчхээр Улаанбаатараас Скүртэд хувийн компаниуд ирээд авахыг, хөвдөөхыг санаргаж байсан. Малчтын хүсэл дээр энэ талбайг хаш хамгаалах шаардлагатай байна. Цаашдаа нэг авшүүлдэх шаардлагатай байна гэдэг олон санал санаашлаг гарсан л да. Тэгээд ард туман эсэргүүцэл хийгээд л талбайг хамгаалж үлдсэн л дээ. Швейцарын хамтын ажиллагааны агентлагийн ногоон алд хөтөлбөр тандаад тэгс энд санхүүжилтийн шийдвэж өгөөд ер нь шулуугаар хачихын зүйтэй юм байна. Тэгээд 500 ад малчтаас өрснө хөдөлмөрийн шингээсэн ингэж байж энэ хамтын хөрөнгө оруулалтаар бий болсон юм шүү дээ. Бараг 11 км газар гэдэг чинь бага зэрэг биш нэр нь улсын хэмжээнд ийм том хэмжээний шулуун хашаа байдаг юм уугүй юм уу би сайн мэдэхгүй. Оо нилээ их хүн ажилласан төө. Сүүлдээ бол удаашрал чулуунд явсан машин бол их удаа ал чулуу болдохгүй дийдэг байсан. Энэ 10 жилийн өмнө ийм гадлан авч чаддгүй байсан уу да. Нэг тийм журмаар айл болгоно, эрх болгоно бүгд гадлантаа болоод. Одоо цайхан гадлан авч байна. Задгаа байсан учраас мал их орчдөг байсан. Хамгаалалтанд авснаас хойш маш сайн ургадаг болсон. Урд нь бол ерөөсөө энэс арай муухан ургадаг. Урт байж тээ жилэшэлд уртцаал байна. Энэ жил бүр их сайн болсон байна л дээ. Яг энэ гадлангийн талбайд 8-р сарын 22-ны өдөр уурдаг зуршилтаа болсон. Услаа хийгээд хашаага нөө сайн хашаа унахгүй хашаага аваад төгөөр оруулахгүй. Засаал застдаг нэг юм уусууд байдیں۔ Сахиулын хөлс илээ өгч байгаа бид нар. Нэг га газарт нь 23 сая төгрөг л төлж байгаа. Тэгвэл манай хойгодод таваал нийлэл нэг 20 тонн 2 сая 500 сая төгрөний өвс авт юм байна. Хамгийн анх авчир сайны манай харчин авчихсан газраас энэ Хоёр машин хэрэгтэй даваад гарна гэдээсэн шүү дээ. Тэр чинь нэг машин юу вэ гэж арай арай гэж гардаг байсан шүү дээ. Хадланга дуусангууд одоо энэ цордорагийн иргэд гээд угаасаа энд дэш ийш ингэ суучдээ. Малчит уутраар нүүж ирээд нэг сар энд намарждаг журамтай болсон. Хонь малаа оруулаад, бүхрээ оруулаад, адуугаа оруулаад гүүгээ барайл нэг сайхан нэг 10 20 хоног. Стохой. Келин би чандас үгүй биш гэж байна. Би энэ гараа парамс том жирмэй л ятсан. Энэ бол
их сайн өрөө гэж төсөл болсон гэж боддог. Манай Тсенгел сумын удаа амьдралын хамгийн түшс газар. Олон жил өрөө гэж өгнө гэж боддог. Аа хуу бай хуу гэж жагсуулсууд нутаа бол өстой бүм байлаа хаа. Тийм. Бүр хамгийн багаар бодоход нэг 1000 машин өвс авна гэж бодсон юм л дээ. 350 мянгаар тооцоод үзэхэд хэдэн төгрөг болох вэ?